Хай. За, тэгэхээр өнөөдөр Friendly Fire марж ажиллана. Шууд эхэлье. За, орж байна. Эпизод 1 гэж шүү. Гэртээ ганцаараа. Чи нэгдүгээр цаг тэтгэлээсээ мартчихжээ. За, энэ бол хамаагүй. Юу? Би танад уншиж өгөх байсан үү? За, одоо өнгөрсөн. Юун дээр байх юм? Аа, талын тухай. За. Би тэгээд одоо 1 сая subscribe хүнээс үзсэн яадгийн. Гэхдээ би spoil маар байна. За, хийнэ. За, хурдан гэрийн даалгавар хийж дуусгая. За, битгий хурдан гэрийн даалгавар хийж дуусгаач тий. Аа, за байж юм. Аа, за юу тэ. За, одоо ээж ингэж харж магадгүй. Суудаг юм маяг. Сонгоод юм. Сонгоод юм. Пүү, яасан харанхуй вэ? Аймар харанхуй, юу ч харагддаггүй. Пүү, энэ ямар муу харанхуй вэ? Энэ өрөөний гарч идэм байх. Энэ өрөөний чидэм байхгүй юу? Жах насаа унж харагдсан юм байна. Юу энэ гэрлийн товчлуур 80 7 3 гэж. Товчлуур. Хм. Йоо, ваа. Йоо ч гүйцчмээр юм гараад ирэх юм чи юу. За, нэг жоохон байж байгаа. Би энэ тур гарч идэг энэ олддоггүй шүү. Сая юу цагаан гарч ирсэн бэ? Юу цагаан юм гарч ирэв? What? Зурагтанд л нэг хар гарч ирдэг. Гэрлийн чийд нь яг хаана тийм ямар харанхуй юм бэ? Юу ч харагддаггүй нэ. За, тэгвэл цааш өөр. Ямар муу харанхуй юм бэ? Би нэг гэрлийн асаач бараг. Аа, гэрлийн мууч шиг. Алгаа л та. Алгаа л та. Хаагаач тийм хаалгаа. Үгүй, энэ чинь тэгээ бүр ямар ч гэрлийн. What? Надад бол бүр юу ч харагддаггүй. Би гэрлийн энэ юу аймар юм.